Монголын ерөнхийлөгчид чимтийн сайхан битгийг огцруулах тогтоол тэмдэглэлийг уян гишүүн толгойлон 18 гишүүн дагалдсан. Нийгмийн эдийн засгийн доктортой байдал нөлөөлөх ил асуудлыг түргэн хилцээд асуудлыг дэврээхгүй байх нь улсад ард түмэнд ашигтай. Гэвч өнөөдрийн хуралдаан ерөнхий сайдыг огцруулах хүсэлт гаргасан гишүүд нь байнгын хорооны хуралдаас улгүй өглөөний 8:30 минутаас 16 цаг хүртэл ордны хаан нэгтэ нуугдж бүгсэн. Санаан асуудлыг аль нэг тийш нь тиймч хурдан шийдвэрлэхгүй байх зоригтой гэж харагдахаар байсан юм а. Төсөл санаачлагч уян гишүүн та орж ирээд асуудал аль биесээр танилцуулаарай. Би аль биесээр орж байгаа шүү. Одоо 2 цаг 40 минут хүлээж байна. За энд бол цамбар дээр эрсийн байдал харагдаж байгаа. 47.4% эрсдэй байна. Нэг гишүүний эрс 5.1 байдаг баха. Ганцхан гишүүн эрхтэл тэгээд хурлын эрс бүрдээд хурл эхлэх байсан. Тэр тусмаа одоо ерөнхий сайдыг огсруулах санал гаргасан уянга нарын одоо гишүүд, за энэ санаачлага нэгдэж орсон Монгол Ардын намын гишүүд хуралд орж ирсэнгүй. Үнэхээр үндэслэл нь үнэн бодит болоод итгэл үнэмшлэр яваа бол ерөнхий сайдыг огцруулах саналыг гаргасан шигээ уг асуудлыг хилцэх байнгын хорооны хуралдаанд ирээд суучих ёстой байсан. Гэвч эртлэн зарласан хурлаас эрхэм гишүүн уян голоо сүргүчний зарим гишүүд бултаж зүгцсэнийг ойлгоход тун бэрх байлаа. Шудраг ус эвслийн бүлгийн зүгээс ерөнхий сайдыг огцруулах асуудал байр сууриа нэгтгсэн. Цаг үеийн нөхцөл байдал, эдийн засагт үнэлэл дүгнэлт хийгээд үзвэл засгийн доктортой байдлыг анхаарах нь аль ч намд устөрчид цаашдад хамгийн гол нь ард түмэнд ашиггүй гэж үзэж байгаа юм а. Уттал хүлээлгсэн байнгын хорооны хуралдаан 16 цагт эхэлсэн. Гэвч жил дан яригдсан ерөнхий сайдыг огцруулах үндэслэлд сөрөг хүчин маань байр сууриа нэгтгээгүй гэдэг санал хэлж улмаар засварлаг авсан юм а. Эрдэнэс оюу толгой гишүүнгээд 9 гишүүн бүтэн 4 цаг хүлээсэн шүү. За тав бол төсөл санаачлагч өөрөө зүгтэй байгаа дэрэгвэ. Тэгээ эдийн засгийн хүрээнд хэрхэн яаж ажиллав, ямар үнэлт өгөлт өгөхөр байгааг Монгол Ардын намын бүлэг бүлгийнхаа урлаар хараахан хэлцээгүй байна. Хоёр дахэр огцруулахаар гарын үсэг зурсан нэр бүхий гишүүдийн үндэслэлийг буюу оюутлын гэрээ, Дубайн гэрээ томьёолтой олны хэлдгээр энэ асуудлыг бас бид нэр авч судалж үзэх шаардлагатай байгаа. Ийм учраас улсын хурлын дэгийн тухай хуулийн 27-1-4 үндэслэл болгоод улсын хурлт Монгол Ардын намын бүлэг 5 өдрийн хугацаатай хэлцэж байгаа асуудлаас завсарлага авчихна. Уян гишүүн тэргүүтэн нэр бүхий гишүүдийг гэж ярьж байгаа боловч үнэн чанартай бол Ардын нам засгийн газрыг унгаах бодлого хэрэгжүүлж байгаа юм байна гэдэг нь бол одоо тодорхой болж байна шүү дээ. Тийм учраас энэ бол маш удаа үргэлж сайжил учраас цаг алдахгүйгээр байнгаараа хурлаа хийгээд шийдвэрээ гаргаад явах зайлшгүй шаардлагатай байна. Ягдгүй л өнгөрсөн 8 цаг 30 минутнаас хойш төрийн байгуулалтын байнгаараа хуралдах гэж ирцүүл хийсэн Ардын намын бүлэг нэгэн ч хүн байхгүй, өргөн барьсан уян гишүүн өөрөө байхгүй, ардчилсан нам бол 100% суусан. За тэгэхээр уг нь бол огсруулах саналыг тавихаас өмнө бол энэ асуудлыг нарийн судалж байж гарын үсгээ зурсан баймаар юм, бүлгэн ч гэсэн тэгж ярьсан баймаар юм. Өнөөдөр бол хэлсэх асуудал их байна шүү дээ. Сайн судлахгүй яс юм да анханаас нь. За жаахан дутуу судалсан юм байна те номтой хэр гишүүн. Мөн үү? За за. За тэгвэл дутуу судалсан учраас одоо 5 хоногийн дотор гүйц судлах юм байна. Завсарлага өглөө. Ерөнхий сайдыг огцруулах ил асуудлыг хилцэх талбар, сонгуулийн мандатын тоог тогтоох, сонгууль болох өдрийг товлох гэсэн чухал асуудал хилцэгдэлгүй мөн хойшлогдсон. Уян гишүүний санаачилсан засгийн ганхуулгын үндэслэл нь сөрөг хүчний төлхөөс болж хувирлаа гэж ирэх баригчид ярьж байлаа. Ерөнхий сайд санал судал засаг ганхаас илүү цасан боогдсон зам бэлчээр цаг үргэлж уналттай байгаа эдийн засаг маань юу болж байна гэдэгт анхаарах учиртай. Хэн үүнд анхаарах вэ?